За, Гашуун буцах зам хэдэн километр бэ? Битүү цуваа байна. Намайг ирнэ гээд татсан байсан. Буцаагаад явж гин гэсэн чинь татсан цуваагаа явуулж байгаа юм байна. Болгоомжтой, болгоомжтой. Энэ дугуй тойрог дээр аюултай ш. Өөдөөс машин ирж ш. За, буцах зам ингээд ачаал даацаа даахаа байцсан л байна даа. За, өөдөөс машин ирж гин гэсэн үг, энэ машинд огч байна. За, ямар нэгэн тавилт байхгүй л харуулж байна. Урд улаан шар гэрэл тохиолын шар гэрэл явж. За, тэгээд ер нь бол олон жилийн хугацаанд бол ядаад нэг дөрвөн эгнээ зам тавиад мөн үү? Чигээр явж байгаа нь чигээр яваад буцаж ирж байгаа нь тэрүүгээр буцаж ирээд ингээд хийх ёстой л доо. Тэгэхэд би яг хөө сая бол өчнөөн машин зөрлөө, тэгээд гайгүй татрахын бодсон татрахгүй байна. Тэгэхээр нэг харуулчихъя гэж бодоод live хийж байна. Хорхий, тэгээ манай хэдэн жолооч нар ингээд замаа сараа зогссон байна. 200 км шүү дээ. Аа? 200 хэдэн километр тасралтгүй явж шүү дээ. Тасралтгүй явж байна. Таван толгой нүүрсний урхаа руу явж байгаа зам ийм байна. Тийм. Ирж гин гинэ. Дохиод штэ. За байж. Э, ирж ш. Гэс яваад. Яа. Юу шүү. Битүү. Наа тэр завсар Завсар алга те. Завсар нөө энэ хоёр машины завсар орцоод тэгэл. Гүйцэр дөрвөн боломжгүй одоо ингээд тэнд гэрэл ирж гин, тэнд гэрэл ирж гин, энэ чинь завсаргүй ингээд байгаа учраас. Одоо энэ Гүйцэр боломжгүй. Аа, бас Боломжгүй харин боломжгүй. Битүү. За, ингээ үндсэндээ 100 км л ингэж явах юм байна даа. Эд хоёр машин намжихгүй шүү. Нэг үл яг гүйцрүүлж одоо гიშг. Урдаа жоохон зайт. За, манай буцаж байгаа машинууд битүү байна. Гашуун сухад авцсан. Оп, ирлээ. Зөр. Тэгээ хөөрхий юу л да ингээд цагаан ад руу ингээд уурхаа руу хүн зөөд гэж байгаа шүү дээ. Одоо тэр Ингээд нэг машин зогсоод өөр тэр эмэгтэй зайл пүрүстэйгээ хүн зөөдөг гэж байгаа байхгүй. Энэ ингээд хүн зөөх дурд хэцүү зам байна л да. Эмэгтэй хүмүүс. За, тэгээ эмэгтэй хүн машин тээвэр бариад ингээд энэ том хүнд машин бариад уртын тээвэр тавьж байгаа шүү дээ. Яг газ урт гიშ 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 гიშгэлтэй. За. За, ингээд хөөрхий зарим жолооч нар маань энд ингээд амраад хонжоод байж гэн замд нэг гэр гуанз муанз байх шиг байна. Бага бага бага. Урдаа зай. Орчих. За, энэ жолооч бол шат хийсэн байна. Гэхдээ энэ контейнер ч урд очиод буугдаад л тэгэл юу яан шүү дээ, зайлуул хөөрхий. Солигдоно үстэй те. За, машин ирж шүү л гэж. Анхааруулж яана хөөрхий. Энэ хойноо камертай явж гин гэсэн үг үү? Үгүй юу? Энэ юу чи яав шүү дээ. Өөрөө нэг үлэгдэх шат хийсэн юм да. Нэг бүтээлгээл хийсэн. Ирж байгаа сте. Байна байна. Дахиад байгаа шүү. байгаа байгаа байгаа. Байна. Байгаа сте. За, өдөр би Гашуун сухад авцсан дээр энэ хөдөө орон нутагт ажилладаг хүнийг орж асуусан л да. Тэгээ ерөнхийдөө өмнө нь бол нэг 80 тонны даацын зам гэж хийгдсэн юм байна. Одоогор бол 180 тонн болсон юм байна. За, Гашуун сухад зам юм байна. Түгжрээтэй барахгүй байна.. Нэлээгээ зогсоолоо. Бодит байдал шүү. Явахад үнэхээр хүнд байна.